Сонирхож буй бараа бүтээгдэхүүнийхээ талаар Далай цэг мн сайтад хэрхэн асуулт илгээх вэ талаар танилцуулъя. Та Далай цэг мн сайтад бүртгүүлсэн байх шаардлагатай. Ингээд сайтны баруун дээд буланд байрлах нэвтрэх гэсэн хэсгийг даръя. Энд гарч ирж буй цонхыг бөглөн нэвтрэн орно. Логин гэсэн хэсэгт өөрийн нэрээ оруулж өгнө. Нууц үг гэсэн хэсэгт өөрийн нууц үгээ оруулж өгнө. Ингээд нэвтрэх гэсэн товчийг дарнаа. Энд гарч ирж буй цонхны доод хэсэгт байрлах бараатай холбоотой асуулт илгээх гэсэн хэсгийг дарна. Ингээд та тухайн сонирхож буй бараа бүтээгдэхүүнийхээ талаарх асуултыг илгээж болно. Захиалгын дугаараа сонгоно уу гэсэн хэсгээс та өөрийн захиалгын дугаараа сонгох боломжтой. Жишээ нь энэ дугаарыг сонголоо. Дараагийн хэсэгт асуултын төрлөө сонгоно уу? Эндээс та өөрийн асуух гэж буй асуултынхаа төрлийг сонгох боломжтой. Бараа бүтээгдэхүүнтэй холбоотой асуулт. Ингээд та барааны дугаарын хамт асуултаа илгээнэ үү гэсэн хэсэгт өөрийн асуух гэж буй текстээ бичиж оруулна. Жишээ нь энэ бараа байгаа юу гэж асууя. Ингээд та мэдээллийг илгээх гэсэн хэсгийг дарна. Ингээд таны Далай цэг мн сайтад илгээсэн асуулт явлаа гэсэн үг.